За сайхан орж байна уу? Сайхан, та сайхан орж байна уу? Өө сайхан. Канадад олцох гэсэн байна хоёул. Харин тэгж. За ажил төрөл тавлаг. Ажил төрөл тавлаг. Энэ жил ч одоо материал Канадын үлийг ер нь үзчихлээ шүү. За. Канадын хэд дотор оров? Канадын нийт тоолох юм бол энэ чинь бараг 20 дотор явсан. За. Энэ жил бол зөвхөн Оттава материал хэрэглээ. Нарны цирк одоо ажиллаж байгаа бол нарны цирктэй. Нарны циркэд ажиллаж байгаад одоохондоо бол одоо өөр одоо юу гэдэг гаднаар өөр гэрээнүүдэд ажиллаж байгаа. Нодлон 11 сард 10 сарын сүүлээр гэрээ дууссан нарны цирктэй. Тэгээд ихэд яг нөө стенд бай гэдэг шүү дээ. Нэг яг юутай гэрээ хэрэгтэй үед нь очиж тоглоод тэгэл явждаг тийм хэрэгтэй явждаг. Үндсэн нарны циркийн жижигчлээ ш. Дууцсан үед нэрээ байна шүү дээ. За би лог очиртойгоо энэ дээр сайхан танилцлаа. Тэгээд өөрөө ч одоо өчнөө биширч явдаг Монголынхаа нэр хүндийг өндөр дөргөөд олон сайхан шагнал урамшуул аваад Монголын нийт залуучууд нэг ийм сайхан байгаасаа гэж би бодож төсөөлж ирсэн. Өөрийнхөө талаар жоохон амжилтынхаа талаар яриач юм. За баярлалаа. За миний хувьд бол анх 1997 онд хамгийн анх циркэд төлөлд явж ирсэн. Анх циркэд төлөлд явахдаа бол яг нугараач, орон нугараач тэнцвэрийн жүжигчин боломж хийнэж мэдээчгүй байсан. Ерөнхийдөө циркэд л очиаг болоод хамаагүй гэж боддог байсан. Тэгээд ээж аав маань манай авах нах зах маань авах гэдэг тухай. Авах маань циркийн сургуульд авчиж өгөөд гэхдээ яг циркийн сургуульд ороогүй бас тэмд акробатын багш дасгалжуулагч гэж жаргасан багш тэр өгөөд за би нэг 8 сар ирээдүйд жаргасан багш тэр акробатын одоо ингээд хэлсэж ороод 8 сар орчим бэлтгэл хийгээд за сүүлд нь багш маань болохоор чи энэ акробатаа явж болно гэхдээ чи уран нугууртаар хичээлэх юм бол арай илүү амжилт үзүүлэх юм байна уян хатын юм чигээд ардын жижиг төрийн сорилт одоо талигч болсон бас багш маань цэнд авшигддаг хүн дээр авчиж өгöd. Тэгээ түүнээс хойш 7 жилийн хугацаанд би тэр уран нугуурт тестүүд уран нугуураач тэнцвэрчнэр суралцаад 2004 онд томцондоо бараг дуусаад төгсөөд тэгээд ерөнхийдөө ажил амьдрал тэмцээн уралдааны гараа хэлсэн. Тэгээ хамгийн анхны уралдаан тэмцээн бол хамгийн анхны Монте Карло олон улсын зэрэгчтэй сөрөг зэрэгчтэй тэмцээнд орж исэн. Тэгээд цирк гэж юу байдгийг мэдэхгүй тайзан дээр тоглож үдээгүй ш. Дэлхийн хамгийн том тайзан дээр хамгийн хутга гарсан байдаг. Сонирхолтой. Тэгээд тэнд амжилттай оролцоод хүрэл цом аваад хүрэл цом авахдаа Чарли Чаплин ячаас хүрэлж цом өдөр хүртэл гардчихсэн. Тэгээд ингээд нэг циркийн гараа мөн эхэлж исэн. Тэгээд үүнээс хойш одоо бараг 26-7 жил хичээллээд одоо яг энүүгээрээ амьдраад олон улсаар аялж тоглоод Монголоос сурталчлаа. Монголын уран нугуурт тэмцээн, Монголын циркийн салбарыг олон улс сурталчлаа. Одоогоор бол 7-8 тэмцээнд оролцоод 3 алт бусдад хүрэл мөнгө гээд тийм ээ. Ийм шагналуудтай. Тэгээд иймэрхүү уран бүтээгч явж байна. Товчхон таг хөлтэй. Одоо циркийн урлагч ерөнхийдөө хүнд урлаг шүү дээ. Тэр тусмаа уран нугуурт гэдэг ч одоо тэр болгоо эргэтэн хийгээд байхад хэцүү. Тэгээд хийгээд бүр оргилд нь хүрээд ингээд Монте Карло шагнал хүртээ явж байгаа юм чис баярлалаа. Баяр үргийн энэ талаараа яриач циркийн урлаг дотор уран нугуурт ер нь ямар шүү байр эзэлдэг олон улсад хэр үнэлэмжтэй явдгийг ер нь энэ гадаадд ажиллаж байгаа циркчдийн минь нөхцөл байдал ер нь ямар шүү байдгийг тэр талаар жоох яриач. Уран нугуурт
бол одоо дэлхийд хамгийн одоо циркийн төрөлд бол хамгийн сайн танигдсан жанр бол ялцч аргагүй Монголын уран нугалт. Яагаад энэ дэлхийд сайн танигдсан гэхээр монголчууд уран нугалтын үзүүлбэрийг энэ бол уран биеийн тамиг одоо үзүүлбэр өгөхгүй. Үндсэндээ бол цирк өөрөө спорт суурьтай. Юу урлаг болгоод байгаа гэхээр энэ зүйлийг хөгжимтэй тийм хотон гоёмдын авцалтаатай тэр дүрд тоглож тийм яг одоо балет бүжгэлдэг шиг тэр дүрд орж энэ үзүүлбэрийг тухайн тэр хүнд элемент төрөггүүдийг тэгээс найруулгатайгаар үзүүлдэхээр энэ урлагийн нэг тог төрөл болчихж байгаа. Тэгээд Монголын уран нугалт яагаад дэлхийд ингэж цойлж гарсан гэхээр Монгол хэв шинжийг, Монголын бие биелэхийг энэ уран нугалт, уран сайхны гимнастик гэдэг зүйлд маш одоо тийм уран тансгаар оруулалт өгсөн. Энэ нь илүү Монгол хүний тэр бие физиологт маш сайн тохироод тийм ээ. Тэрийг олон улс харахад маш одоо тийм сонирхолтойгоор одоо монголчууд тэрийг хийж чадсанаар Монголын уран нугалт өөрийгөө категоричилж ороод Монголын уран нугалт гэдэг том школ бий болгоцсон байхгүй. Тийм баг. Тэгэхээр ингээд олон улсд бол одоо жишээ нь би энэ Америкт юм уу Канадад ингэ явж хахад бол юу яа хичээл авъя гэл те. Яг Монгол уран нугалт хичээл авъя гэл их асуудаг. Тэгэд энэ Монголын уран нугалтыг бол маш өндөр хэмжээнд тархад төрсөн. Мэдээж бидний мэдих одоо Норуусан богоо шүү дээ. Одоо Хөлбөрийн Баатар ус тий. Хамгийн анхны гарааг бол мэдээж өнөө өгс Цэн Давиш. Ардын жүжигчин Цэн Давиш гэдэг хүн тавиад араас нь Норуусан богоо маш том өргөн хэмжээнд тавьж гисэн юм байна. Тэгээ 70-аад онд нөгөө социализмын үед бол урлагийн тоглолтыг гадна дотн дэх сурчлагаар явуулдаг гэсэн. Тэр үед Норуусан богоо бол Африк Азгүй их явсан юм байна. Тэгэхээр хамгийн анх уран нугалт гэдэг зүйл, Монголын уран нугалт гэдэг зүйлийг дэлхийн нийтэд харуулсан бил. Таньс. Тий. Тэрнээс бол одоо маш олон уран нугалчд манай багшаас төн гарсны нэг эрэгтэй шавь бий. Тий. Араас өөрийнхөө охтууд. Тий, араас одоо өөрийнхөө охтуудыг ингэж хэрцэн гурван кино уран нугалч болгоод бэлдээд байгаа юм чи. Монгол оронд оруулж байгаа бас тус нэмэр юм шүү. Тий. Тэгээ би өөрөөс чинь бас нэг юм асуу. Одоо ингээл олон урамшуул шагнал аваад ингээл бас мистер те дэлхийн мистер хэдэн онд үлээ? 21 он. 21 он бодибилдингээр дэлхийн оруулсан. Дэлхийн бахарх өстэй. Тэгээд яг тэр төрийнхөө дуулыг ихшгэлүүлээд Монголынхаа далбааг ардаа дээш нь өргүүлээл ингээд зогсчих мэдрэмж ямар хэр өгдөг вэ ер нь? 2021 он одоо ковидын жил яг шуутарч ирсэн ковидын жил байсан. Тэгээд хамгийн эхлээд бол тийм тэмцээнд орно чинээ дэлхийн авар болон чинээ ерөөсөө санаагүй л дээ. Нэг өдөр угаасаа яг дэлхийн тэр чигээрээ бол одоо бизнес бүх зүйл унтарсан удаан байсан ковид өслөө. Урлаг хүртэл өөрөө ямар ч одоо ойролт хэрэгцээг болсон байсан. Тэгэхээр яг хүн форма хадгалахын тулд фитнес би нэг жоохон хүчний эсгэл хийдэг байсныг манай найз олж хараад үгүй чи лавгуучаар чамд юм бой сойроо гомч чи хотын аврагт орооч гэ. Тэгээд 20 онд хотын аврагт орсон байхгүй Улаанбаатарын хотын авраг. Тэгээ орсон чи төрүүлсэн. Тэнгуү чи юу лээвч би чинь төрүүлчлээ гайхаад өөрөө төрүүлэх гайхаа. Тэгээд 2-3 сарын дараа болоо өнгөрөө байжсэн чинь дахиад лавгуучаар дэлхийн авраг болох гэдэг байна. Тэгээ ингээд чиний men's fitness категори гэдэг фитнесчүүд дотроо 53 4 төрлийн төрөл байт юм байна. Одоо men's athlete, fitness, classic гэдэг ингээд 53 төрлөх. Тэгээ миний болохоор men's physique төрөл байхгүй. Тэр нь болохоор нэлээд хамгийн гол одоо үзүүлэлт нарийн ширхэгтэй булчингуудыг одоо маш сайн гаргах. Хоёрдугаарт минут 30 секунд спорт үзүүлбэр үзүүлэх хэрэгтэй. Тэр нь болохоор ингээд уян хатан оруулах хэрэгтэй, тесрэлт харуулах хэрэгтэй. Акробат харуулах хэрэгтэй. Тийм. Хайзны үзүүлбэр хэрэгтэй болж байна. Тэнгүүд хоёр дахь үзүүлэлт нь болохоор харьцуулсан position pose барих хэрэгтэй. Нэг ялгарлагууд бүх тамирчид хайзан дээр зогсоож байгаа ингэж хардаг. Ингээд хоёр үзүүлэлтийн таг дээр оноо ингээд дэше гардаг. Тэг мэдээж хайзны үзүүлбэр дээр нь бол даваа тал байсан. Тийм. Тэгээд тэр тэмцээнд Узбекистаны Ташкентт болоод төрүүлсэндээ би өөрөө итгэхэргүй өөрөө хамгийн сүүлхэн цараа үлдсэн. Алтан медаль Монголиа гэдэг 114-д дугаар дуудаад өөрөө итгэв. Тэгээд
маш их баярлжсэн ч гэсэн төрийн дуулал ингээд гараад ирсэн чинь бүр ингээд өөрөө ирэхгүй ингээд л ирсэн хоолой багцаар талж ирсэн ингээд. Цээж хүн төргөөл ирсэн. Ялчгүй нүднээс нулимсэл юм тийм л. Тэгээ ялт үнэхээр бас нэг 24 бараг 48 сая ус хасцсан гэсэн би шингийн мөр суугаагүйсэн. Тэгээ бараг нулимх шүлсгүй байсан мөртлөө нулимс ингээд цэлийн гарч байгаа байхгүй. Тэр бол үнэхээр хүний амьдралын маш одоо хосгүй мэдрэмж. Тэрийг бол зөвхөн тамирчин хүн тэр тайзан дээр тамирчин хүндээ бол тэрийг бол хүний маш өндөр хувь тавилантай үйл тэр гоё мэдрэмж шиг мэдрэх багтаал гэж би тухайд бодож ирсэн. Би циркийн маш олон өндөр том тайзан дээр гараад ингэжсэн. Цирк урлаг учраас спортчиг төрийн дуулалд дуулдаггүй те. Туг ингэж манд дуулдаггүй. Спорт болохоор тэр нь бол үнэхээр гоё. Сэтгэл огшоодог цаанаасаа бүр ингэж. Тэр бол үнэхээр амьдралдаа мартагдчихгүй нэг өдөр болсон. Тэгээ энэ нэг юм оглоорог байгаа байхгүй. Эх орноо гэсэн нэг тийм үндсэн сэтгэл байгаа юм те. Тэгээ гоё шүү тийм спортын. Тэгээд одоогоор ямар уран бүтээл хийх төлөвлөгөөтэй байгаа юм. За одоо болохоор ер нь бас дараагийн залуу уран бүтээлчдийг гаргах өөрийнхөө сурцсан мэснийг залууч хойч одоо өглөөлөн үлдээх гэдэг ажиллагаан дээр илүү жоохон ач холбогдол өгөөд явж байгаа. Тэр маань болохоор Монголд одоо хүн сарна уран нугалтын төвөд одоо төрийн Хөлмөрийн Баатар Норов самбууга ажлууд тийм нэрвжид хүн сарна студ байгаа. За тэрийг би болохоор төрийн бас байгуулах тэргүүн би тэгээд очиж тийм бас хамтарч ажилладаг багштайгаа. Хоёрдугаарт өөрөө болохоор Acro Mongolia гэдэг залуу жүжигчдийг гаргах зорилготой юм компани хийсэн. Acro Mongolia Education Entertainment Center буюу залуу жүжигчдийг гаргах тэрийг гаргасан залуу жүжигчдэрээ тоглож шоу хийх одоо боловсрол олгох гэдэг чиглэлээр байгуулсан. Тэгээд яг энэ зүйлүүд дээр илүү жоохон ач холбогдол өгөөд заах тал руу бас давхар ороод явчихна. За тэгээд өөрөө Монгол тодтол төрийн бас байгууллагт ингээд шинэ гишүүн болоод орж ирж байгаа баяр хүргэе. За маш баярлалаа. Тэгээд би өөрөө Монгол тодтол байгууллагт бас орж ирээд удаагүй байгаа. Тэгээд Монгол тодтол байгууллагынхаа ерөнхийдөө орох болсон хүсэл эрмэлзэл тэмүүлэл юу вэ? Ерөөсөө эхнээсээ надад нэр нь таалагдсан. Тодтол гэдэг чинь өөрөө нөгөө бид аль хэдийн өөрсдөө тодтогч байсан билээ Монголыг тодорхой хэмжээнд хувьдаа. Энийг зөвхөн яг категоричлоод тийм ээ чи тодтоод байгаа шүү гэж нэг хэлээгөө байсан боловч дуурлагын бид ч тийм үү юм тодорхойлол Монте Карлогийн тайзан цаарчсан монголчуудыг тодорхойлол represent хийгээд явж исэн. Тэгээ энийг албан ёсны дээрээс нь бид нар бас одоо хийж байгаа уран бүтээл мөн бидний нэгэн зүгт харсан одоо тэр Монголоо гэсэн сэтгэл тийм ээ энэ зүйлийг өшөө гоё одоо нөгөө илүү утга төгөлдөр болгож тийм ээ олон талаас нь зүс шинийг гоё босгох юм болов бид нар чинь цөөхөн хэдэн монголчууд хэдэн жишээ тарцсан байж идэг бидэрт нэг нэгдмэл хүч ямар ч салбарт хэрэгтэй байдаг тийм циркийн салбарт урлагийн бүх салбарт цирк гэлтгүй бүх салбарт хэрэгтэй гэдэг би мэдрээд энэ нь бол одоо үнэхээр гоё зүйл юм байна бид байх хэрэгтэй байна. Айгуу баяртай хэлж ирсэн. Монгол тодтол маань яг ерөнхийдөө Монгол орноор сурталчлах би өөрөө сайн явбал өрөөл сайн явна. Таныг дагаад өөрийн чинь нэрнээс гадна Монгол гэдэг нэр хизээс салахгүй. Тийм болохоор хүн болгон зөв амьдарч зөв явахын утга учирыг агуулсан. Өөрийгөө тодтогч явах, тэргүүнд явахын хүсэл эрмэлзэлтэй залуучуудын нэгдэл гэж би бас дотроо боддог. Тэгээд өөрийн чинь хүсэл эрмэлзэл тэмүүлэл биднийг энэ дуулжуулах хэрэгтэй, учруулах хэрэгтэй гэсэн байна. Тэгээд цаашдаа хэдүүлээ Монгол тодглоо, Монгол хүнийхээ үндсийн имижийг өшөөгөө дэлхийн олон оронд ингэж түгээн дэлгэрүүлж, олоолаа болж Монгол орныг хүн болгон таниулж, Монгол улсыг мэдгүй хүн гадаад иргэн битгий байгаасаа тэр болгон нэг бүрчлэн таниулж явахын төлөө хамтраад ингээд гар бие оролцоод зүтгээд явах гэж байгаа танд баярлалаа.
ингээ Монгол татвар байгууллагатай тавтан За баярлалаа. ийм сайхан уран бүтээлч ногоч хуурдаг, өргөдөг, тавьдаг, жүжигчиг ийм гишүүнтэй болсондоо Монгол татвар туйлын баяртай байна. За баярлалаа. Монгол татварлынхантаа бас одоо намайг орж сайхан зүйлд одоо гар бие оролцох боломжийг олгосон та бүхэнд маш баярлалаа. Тэгээд залуу хүний хувьд чадах мэдэх бүх зүйлээрээ дэмжиж тусалж хамтарч ажиллах болно гэж хэлмээр байна.